Ивээн тэтгэгч Хас банк. А укелеле хүн орж исэн билээ маад. Укулеле арааго. Энэ хөмсөг сормуус чи ямар гоё юм бэ? Чиний гитар чи яасан гоё. Чиний над нүүрэн дээрх үс мэс сак. Чи над укулеле ч гэсэн шинэ юм байна. Чи гоё инээгээд өөртөө байгаа бүх юм гайхуулаарай за. Чамаар битгий дараагийн шатанд хармаар байна. Сайн байна уу? 50 дугаартай оролцогч Ихэрсув. Ихэрсувдаа чи ямар гоё нэртэй юм бэ? Баярлалаа. Дандаа хосоороо яваасаа гэж нэрлэсэн байх те. Тэгэхээр Тэр зүгээр яасан гэсэн чинь өвөө нөгөө нэг өвөө аав хоёр л нэг ямар сум мумын төрсөн сум мум ч гэлээ тиймэрхүү нэрлэгдсэн шүү дээ. Йоо. Юу хөөрхөн юм барьчихсан юм бэ? Аа, энэ укулеле гэдэг жижигхэн тийм гитар. Укулеле. Инкуле гэдэг хэлж байна. Укулеле. За, сандарч байна үгүй юу? Гайгүй юу? Гайгүй. За, амжилт. Баярлалаа. As I was kettle dances in the dark. I was scared of pretty boys and starting conversations. Oh, all my friends are turning green. You're a magician's assistant in a dream. Oh, baby, running down to the riptide, taking away to the dark side. I wanna be your left hand girl. I love you when it's singing a song and I got a lump in my throat 'cause you gotta say his words wrong. Oh, I just wanna know. And if you're gonna stay, I just gotta know. And I can't have it any other way. It's where she's destined for the screen. It's close to things that miss ever that you ever seen. Oh, baby, running down to the riptide, taking away to the dark side. I wanna be your left hand girl. I love you when I sing a song and I got a lump in my throat 'cause you're gonna say these words wrong. Баярлалаа. Байна. Аймар гоё. Ер нь дуу хөгжим чиний хувьд юу вэ? Аа, би яг ингээд өөрийнхөө мэдрэмжийг ингээд гаргах зүйл гэх юм уу? Тий. Яг ингээд дарангуут ингээд өөрөөрөө байж чаддаг. Би бас яг хийлээ барихаар хамгийн өөрөөрөө байж чаддаг байхгүй. 18 нас гэдэг бол арай ч ажил хөдөлмөр эрхэлж эхлээгүй л үе байгаа хэл та. Чиний хувьд ер нь ямар байгаа вэ? Тий, ажил эрхэлдэггүй гэхдээ ээж ааваас мөнгө өдр авдаггүй л дээ. Яа. Авч яах юм угаасаа аймар 18 жил одоо тэжээлгэчээд одоо дахиад мөнгө авах чинь хэцүү шүү дээ. Би ер нь өөрөө санхүүгийн тал дээр би аймар ер нь аймар нарийн шүү дээ. Бүх юмаа ингэж тооцдог. Хэрэггүй юманд ерөөсөө мөнгө зэн бараг өртгөн. Ээж аав хүртэл ингээд юм авчингуут надад юм авчингуут шал сонин хэрэггүй юм авчин шүү дээ. Тэгэнгүүт аймар зарим ч уурлаж уурлаад ээж ааваар. Тэгээд л өөрийнхөө хэмжээнд бол ээж аавд сайн тусалдаг гэж боддог. Одоо чи хөгждөг нас шүү дээ. Тийм учраас өөрийгөө төлөө хөгжүүлэх ёстой учраас яг гэр бүлдээ бүр аймар цаг тавиад чадахгүй. Тэгээд би яг найзтайгаа зүгээр ингэж хоосон дэмий ингэж аймар уулзах аймар хүсдэг байхгүй юу. Цагны аймар гар загнагдаад найзтайгаа аймар уулзах шаардлага гарах юм бол ингэж өөр юм хийж байхдаа уулзах ч юм уу. Тэгэж тэгэхээр байнга зүгээр ингэж зорилгогүй уулзаад байдаггүй. Мэдээж шоуны шагнал бол 100 сая төгрөг шүү дээ. Тий. Чи яг юу хийх вэ? Юунд зарцуулах вэ? Ер нь бол яг дэлхийгээр тойрон аялна гэж бодож байгаа. Тэгээ тэрэндээ л зарцуулах байх та. Дуугаараа юу эсвэл зүгээр аялаа? Аа, зүгээр өөрөөр өөрөөр л аялах. Өөрийнхөө ертөнцөд ер нь их байдаг юм шиг санагдаад надад. Ахаа, ер нь тиймэрхүү. Тийм тий. Ах нь ойлгож байна. Тэгэхээр тиймэрхүү хүмүүс чинь бас ер нь эвгүй бас л те энэ дуулгатай байхгүй. Аа, надад болохоор чи их ярих юм алгүй чамтай л. Яг ч гоё юм. Баярлалаа. Ер нь. манай дуучдад, нэр дарсан дуучдын дотор л би чам шиг хоолойтой хүнийг мэдэхгүй юм байна. Тэгээ нүдээ аниад чамайг сонсох юм бол би бол монгол охин дуулж байна гэж бодохгүй. Их сайхан байна. Баярлалаа. Жуга. Тэгэхээр би юу гэж бодож байна гэхээр би чамайг яг энэ шиг одоо ихэр сув заргаал байгаасаа гэж би хүсэж байна. Өөрөө гоё дуу зохиогоор чиний зүрх сэтгэлээс бол аялгау ундарч чамайг хөглөх байх гэж би яг баттай итгэж байна. Нэрш. За, баярлалаа. За, шийдвэр. Чука. Бүтээгч, зохиогч байгаасаа бас агуу сайхан дуулагч байгаасаа л гэж хүсэж байна. Тэнцлээ. Баярлалаа. Баяраа. Мундаг байлаа. Тэнцлээ. Чимээ. Чи мундаг гоё дуучин болно. Би бол 100% итгэлтэй. Тэнцлээ. Баярлалаа. Өөрийнхөөрөө байсан хүн хэзээ ч алддаггүй юм те. Ингээд дөрөв тэнцлээ. Баярлалаа. Дараагийн шатанд уулзацгаая. Би хэлснээр болж байгаа биз? За. За. Баярлалаа. Тэр 100 сая төгрөгөөр те өөртөө өрөөл аялна гэж хэлнэ гэж бас айхтар бол шүү. Тэгээ хөөх аягүй том хүн шиг маш хэрсүү те. Ямар ийм жоохон хүүхдүүд бол ээждээ тийм өчүүн надад тийм Өөрийн гэсэн бодолтой байр суурьтай. Өөрийн гэсэн хатуу байр суурьтай. Аягүй Одоо шилбэл халилцсан байгаа байхгүй юу? Монголоос халилцсан байгаа байхгүй юу? Хэдийн те. Сайн байцгаана уу? Бид хөтлөгч Угнаа анхаа хоёр байна. Биш, анхаа Угнаа. За, аль ч яах вэ? Авьяаслаг Монголчууд шоуны сонирхолтой үзүүлбэрүүдийг үзэхийг хүсвэл YouTube сувагт нэгдээрэй.